Энэ залуу удирдлага Монголын ерөнхий байдлыг ойлгохдоо тэр социалист хамтын нөхөрлөлийн гэр бүл дотор багтах гэдэг нэг юм ойлголцыг өвөрлөд эхэлсэн байдаг. 1945 оноос хойш дэлхийн социалист хамтын нөхөрлөлийн социалист лагер гэж үүсээд тэр эдгээр зорилго нэлтэй тэр боллоо гэх. Тэг яг энэ үеэс ингээд тэр жамбалд орж тэр бол бас дээр нь одоо цэдэн балнаар оролцоод энэ зөвлөл холбоотой улсын бүрэлдэхүүнд одоо бид тэр багтаж явах хэрэгтэй гэдэг нэг. 20 оны 5 сарын 14-ний 13 цаг үед Чингэлтэй дүүргийн 1-р хороо буюу цаг өрөө уулзууд дээр тусгай зөвлөлийн ачигч автомашинууд замын хөдөлгөөний дүн зөсөж байгаа үйлдэл одоо сахин бүсэд тавигдсан. За энэ холбогдох зөрчилтэй Чингэлтэй дүүргийн замын сайдыг хэлцээс тухайн ач зөвлөх автомашин жолоочид дээр зөрчлийн тухай хуулийн дагуу арга хэмжээг тооцож тухайн ач зөвлөх аж ахуй нэгж Батцэн ХХК болон Булган жаасан ХХК компаниуд дээр дахин уг зөрчил гарахгүй байх тал дээр албан мэдээллийг хүргүүлж ажиллаж байна. Өдөр буюу 2020 оны 5 сарын 14-нд Чингэлтэй дүүргийн нутаг дэвсгэр дэх цаг уурын уулзуур дээр тусгай зориултын ачигч автомашинаар замын хөдөлгөөний дүрм зөрчсөн. Тэгээд уг үйлдэлтэй харамсаж байна. Тэгээд уг үйлдэлээс болж зөрчлийн тухай арга хэмжээ авах болж байна.